Good evening, our teachers and members in this group. За багш нараар мань өөр сонирх чи юу байна? За нэг 2 минут орчи. За өрөө минь заяа. А өнөөдөр богинохон лайваараа TESOL буюу Second Language Teaching Канадын хөтөлбөрийг за сая нийтдээ 20-21 багш төгссөн. Энд цаашдаа багш нар бас их олон сонирхож байгаа. Ер нь бол бидний багш нарын хөгжилд бол их хамаатай. Ялангуяа англи хэлний багш нарт бол төлхөө хамаатай юм багшийн хөгжлийн зүйл байдгаа. Тэгээд за манай TESOL сурсан анхдагч багш нараас орж иж байгаа шиг байна. Тэгээд нийтээ ер нь 400 гаруй багш нар маань төгссөн байгаа. Цаашдаа энэтэй холбоотой бид нар хөгжлүүд их гарч байгаа. TESOL гэдэг энэ 5 үсгтэй холбоотой багш нарын оролцох хурлууд, боломжууд ихсэж байгаа. Тэтгэлгээр Азийн орнуудад тэтгэлэг авч байгаа гэх мэтчлээд маш олон зүйлүүд байна. Тэгээд хүн болгон Азийн орнуудад очиж багшлахаасаа илүү Монголд бас хамгийн түрүүнд маш их шилжилт явагдаж байна. Тэгээд энэ нь болохоор бид нарт яг го зарим сум аймгийн хувьд бол сайн багш нар алдаж байгаа юм шиг санагдж байгаа боловч манай хэлний багш нарын хувьд бол банк өөрсдийнх нь амьдрал карьер нь өсөж байгаа учраас энэ бол сайн зүйл болж байгаа. За тэгээд 5 сарын хувьд бол сая ковид үеэр бол нийтдээ 21 багшийн диплом тодорхой хэмжээнд их бас жоохон хүлээгдэж ирлээ. Тэгээд энэ удаагийн 5 сарын эсэлт маань 5 сарын 22-оос бүрдэл дуусаад 5 сарын 25 хавцаа эхлэн. За энэ удаагийн групп манд 10 багштай эхлэх байгаа. За ер нь бол хэлний багшны хандлага бол гадуур бол одоо TESOL, TEFL, CELTA, ESL гэсэн чиглэл рүү салбарлуу мэрэгсэн нэгж рүү хүмүүс их орж байна. Тэгээ энэ нь болохоор одоогийн байдлаар бас англи хэлний орчуулагч багш гисэн орон ангийн төр бол хүмүүнлэг эрдмийн сургуулийн төр бол цаашдаа бас TEFL, TESOL-ын чиглэлээр сургалт бас Монголд орулж ирэх ийм хандлага болж байгаа юм байна. Тэгээд аль хэдийн харах нэ бид нар бас өмнө ч ярилцжээсэн JED дээр анх American Institute-ээр TESOL-оор бас их олон багш 120 цагаар сурсан байдаг. За Australia Awards-аар манай 15-6 багш TESOL-ын магистр бас хамгаалсан байдаг. Гэхдээ одоо ер нь хандлага маань өөрөө алсын зайны сургалтыг суралцах. За гадаадын зарим нэг native speaker-ууд ер нь бол 120 цагийн диплом аваад Азийн орнуудад ажиллаж амьдрах ийм боломжууд бас байна. Тэгээд ер нь бол сая гардуулт хийгээд бид нар бас их олон юм ярилцсан. Энэ дээр юу гэхээр Канадын конкурсын сургууль бол гадна дотн хуралд оролцсон багш нар бол бас сайн мэдэх бах. TESOL-ийн хөтөлбөр бол гадаадын хөтөлбөр цаана өөр үнэтэй. За энэ TESOL-ийн хөтөлбөр бол одоо байнга манай багш нарт бол ингэж хямдруулж сургаж байгаад бол Канадын зүгээс бол бид нар байнга баярлж талархсанаа хэлдэг. Үндсэндээ манай багш нар бол байнга 900
990 долларын хөтөлбөрийг одоо одоогийн байдлаар 790 мянга төгрөгөөр суурах боломж байна. А гэхдээ бас багш нарыг бол хүн болгон хөгжөөсөн, хүн болгон байгаа газарсаа шилжилт хөдөлгөөн хийгээсэн, хүн болгоны карьер өсөөсөө гэдэг утгаар төлбөрийг бол одоо 2-3% төлөх, цаашлаад боломжоор ингээд цуглуулж төгсөх юм боломжууд манай багш нар өргөлж нээлттэй байгаа. За хөтөлбөрийн талаар товчхон хэлэхэд бол ТЭСОЛ-ын дипломны хөтөлбөрүүд бол магистр, за 240 цаг, голчлон түгээмэл байдгаан 120 цаг, цаашлаад 60 цаг, 80 цаг гэсэн юм хөтөлбөрүүд дэлхийд байдаг. За аль ч бол манай Азийн орнуудад бол ТЭСОЛ гэдэг нэршил нь бол голчлон төлхөөд гарч байгаа. Ерөнхий утгаараа бол СЕЛТА, ТЭСОЛ, ТЭФЛ, ESL гэдэг зүйлүүд бол бүгдээр олон улсад заахаргууд. За тэгээд 240 цагийн 15 кредитний манай сая улаан дипломуудыг манай багш нар сая зурган дээрээс харсан байх. Тэр 15 кредитийг бид нар мэрэгсэл хэлбэр сурнаа. Тэгээд олон багш нар бас жоохон сүрдэж явах шиг байна л да. Энэ дээр бол тодорхой хэлэхэд бол энэ хөтөлбөр бол нийтдээ 40 модуль хичээлтэй. За заавал хилний багш байх хэрэгтэй. Багш байгаа шалтгаан нь бид нар хичээлээ хийнгээ. Хажуугаар нь байнга сурагчдаараа бодож, практик бодож ойлгож хийх нь илүү үр дүнтэй байдаг. За энэ идэв өдрүүдэд бас декрет ба хүүхд тавьж байгаа багш нарууд бас ачаалал юу н хийвэ гэсэн асуултууд их явж байгаа. Одоо энэ 15 кредитний дипломын хөтөлбөр бол одоо 2 сарын хугацаанд манай багш нар онлайнаар гүйцэтгэн гэхдээ онлайнаар бол шууд лайв хийж гүйцэтгэхгүй, өдөрт та заавал хэдэн цаг одоо 3-4 цаг суух ёстой гэсэн юм нуурын байхгүй. Өөрөөр хэлбэл 5 сарын 20 дээр бүрдэж дуусаад 5 сарын 25 дээр хичээл эхлэхэд бүх одоо 40 модуль хичээл бүгдээрээ нээгдэж байгаа. За энэ хөтөлбөр доктор онцондөө 4% гэдгийг бол манай багш нар мэднэ. За видео хичээл Канадагш самбар дээр ярьж байгаа, тайлбарлаж байгаа бүх хичээлүүд байна. Видео хичээлээс гадна текстбукнес бид нар бүх source олж авна. За гол оноогоо авах зүйл нь болохоро 40 хичээл дотроос 30 quiz буюу шалгалт, 30 даалгаврыг бид нар бичиж тэмдэглэж явуулах ёстой. Тун утгагүй бас хүүхдүүдтэйгээ гэр бүлэрийн хүмүүс бас хөдөө гарах тухай бодож байгаах. Тэгээд орон нутгаас бас багш нар энэ төр сонирхож байгаа бол их үр дүнтэй юм аа. Ягаад гэвэл бүх даалгавраа компьютер дээр тагтаад авчна. Аа тэгээд та 2 сарын хугацаанд, за сүүлийн 10 хоногч болсон, ерөөсөө онлайн хэлбэрт ороод бүх даалгавраа нэг дор явуулах боломжтой. Аа яг бол анхнаас нь системтэй хийе гэвэл ер нь 4 хоногт нэг даалгавар, нэг хувийн сонжуулах юм хангалттай хугацаа багс байгаа. Энэ боломж байгаа учраас энийг бити бас алдаач. Яагаад вэ гэвэл 120 цагийн TEFL, TESOL-ийн дипломнууд өөрөө, за Лондон жишээлбэл 1000 паунд ч гэдэг юм уу, Австралид 1200 доллар ч гэдэг юм уу, иймэрхүү үнэтэй байдаг юм аа. Тэгээд Concordia-ийн сургуулийн хувьд бол олон улсад, Солонгос, Малайз, Сингапурт гэдэг кампусууд байдаг. Онлайн сургалтаар бол энэ маш сайн туршлагатай. Тэгэхээр энэ боломжийг бас манай багш нар ямар ч байсан өдөртөө хүртэл бид манай Монгол багш нарыг дэмжиж сүүлийн 5-6 жил Монголд бол хөтөлбөрүүд явагдаж байгаа. Тэгээд эсэл бүр дээр нэг аймгаас, нэг сумаас нэг багш сураа цаашлаад 5-6 багш болох эсвэл сургууль бүгдээрээ сургууль удирдлагатай зөв ойлгуулаад цаашаа сурах юм боломжууд байна. Тэгэхээр ер нь бол эцэст нь бас бид нар төгсгөлд нь бас нэг юм бодох хэрэгтэй. Ямар нэгэн хөгжлийг бид нар дандаа хоорондоо үе шаттай холбогдож явах ёстой. Жишээлбэл TOEFL өгөөд 2 жилийн хугацаанд дууссан тохиолдолд эргүүлээд бид нар дахиад TOEFL өгөхөөр хилээ тавтаг уус болоод өөдөн ах бас боломжтой.
Тесоол нэг жишээ бол мэрэгсэн болж байгаа багш нарын хувьд бол улс орон болгон тесоолын нэртэй олон улсын заагаргын хурлууд бас байгаа. Тэгэд манай багш нарт одоо миний Кензо миний зүгөөс тесоолд сурсан багш нар цаашдаа Солонгос руу, Тайланд руу, Малайз руу, цаашлаад Америк, Британ руу тесоолын хурлж явахад ерөнхий тэр ажлын хөөс бүх юм дандаа тесоол багш нарыг дэмжиж байгааг манай багш нар ойлгох хэрэгтэй. А яагаад гэвэл энэ гадны хурлууд руу явахад заавал тесоол нэгжийг ямар нэгэн кредитээр судалсан байхыг асуудаг, шаарддаг. Гэхдээ энийг бол манай багш нарыг дэмжиад бид нар альбан тоод гаргаад Солонгос руу 3 жил явууллаа. Цаашлаад энэ чиглэлээр амжилтлахгүй. А гэхдээ манай сурж амжаагүй багш нар энэ боломжийг гинт бодоод байсан чинь илүү их ашиглах ёстой юм шиг санагдаж байна л да. Тэгээд цаашдаа нөгөө хүүхд чинь хэн нэгэн одоо 12 дугаар анги төгсөөд хэн нэгэн цаашаага гадаа дотоод сурахад тэр үед танд бас дахиад өөр нэг цонх нэг боломж бас нэгдэх ийм боломж байна. Нөгөө талдаа бас мобис багш бэлтгэх ангид өсөж байгаа хүүхдүүд дөнгөж шин дээрээ байгаа дээр нь олон улсын заахаргыг бас сураач. Энийг шууд анханасаа сурснараа бид нар яаж мундаг одоо шав төвд сургалтыг олон улсын тесоол гэдгийг хэрэгжүүлж болох вэ гэдгийг бас харах хэрэгтэй. Тэгээд бид нар бас нэг өнцгөөс харахад хүний улсын хүний хилийг зааж байгаа. Гэхдээ нөгөө давуу тал нь юу гэхээр дэлхий дээр англи хэлний багш гэдэг ажил мэргэжил бол бүх улс орнд хангалттай байдаг. Бүх native speaker заагаад цаана нь одоо үргэлж ажил байж байгаа. Тийм учраас онлайн тесоолын хувьд бол ингээд сураачаа. Тэгээд нэг айхтар маркетинг сурчлага хийгээд баймаргүй юм л да. Хамгийн гол нь юу байгаа чи? Одоо энэ 25-нд эхлэх групп маань 10 хүний хязгаартай байгаа шүү. Тэгээд багш нар маань 790 мянган төгрөгийн үнэтэй тесоолын хөтөлбөрийг 200-аас 250 мянган төгрөгийн өршлөгө төлөөд хувийн мэдээлэл явуулаад эхлэх боломжтой. Тэгээд сурч төгссөн багш нар бол бас зөндөө энэ тэнд байна. Тэгээд бас тэр багш нар маань өөрийнхөө сурсан янз бүрийн санаа оноо бас багш нартаа хэл хэрэгтэй. Бид нар нийтээр чанартай ч бай, чанаргүй ч бай, улс орон даяараа нийтдээ ер нь хідэн тесоол багш төгссөн хідэн тесоол багш байгаагаас бас улс орны англи хэлний боловсролын төвшин заах, сурхын ухаан бас харагдах ийм их статистик, ийм тоо бас хэрэгтэй. Нөгөө талдаа бас та өөрөө хөгжмөр байгаа тохиолдолд өргөжлүүлээд хөгжөөд байгаараа. Тэгээд бизнесний сайн түүхтэй бол маш сайн нетворкинг бид нар үүсэх хэрэгтэй. Нэг зүйлийг сураад ерөөсөө хайчиж болохгүй, өргөжлүүлээд тэрнтэй холбоотой зүйлүүд рүү орох ёстой. За лайва би хадгална. Тэгээд зарим хоцорж орж ирсэн багш нар бас дараа нь үзээрэй. За ганц нэг комментууд арай. За манай Сэлэнгийн Баяр Заяа байна. Баяр Заяа багш бол за Солонгосын кодс бол бас оролцож байсан. Төлбөр нь хэдвэлээ гэж нийт 9 дахиад автаад байгаа 990 долларын үнэтэй хөтөлбөрийг 790 мянган төгрөгөөр сургах, багадаа 3% аж төлөх ийм боломжууд байна. За дэлгэц цэцэг багш ажлын сайн уу? Тэгэд ийм нөгөө франчайз гэдэгээр тухайн улс орны боловсролыг дэмжиж гаргана гэдэг бол айгүй бодтой. Нөгөө талдаа хурлуудад явж байгаа багш нар яг тесоолын чиглэлээр сурчлаад сууж байгаа өөр газруудын үнийг бас харсан баг. Их өндөр үнэтэй гэдэг юм байна. Тэгээд саяханас харин тесоолын чиглэлээр бас их олон байгууллагууд Монголд орж ирэх юм хандлага байгаа юм байна. Тэгээд дахиад бид нэ конкорд яг зүгээр адилхан даалгавартай гэж хайх шиг энэ боломжийг
бөөнөр ашиглаад нэгдсэн гой дата үсгээд одоо нийслэлийн одоо орон нутгийн багш хөгжлийн газруудад бүр хүргээд ач холбогдлын нийгэмд ойлгуулаад багш та өөрөө хөгжих шаардлагатай бол амьдралын шаардлага байгуул та өөрөө өөртөө тэр шилжилтийг бий болго. Ариун туй өгшөөд бол сая бас нэг хэсэг хүлээсэн ковидос шалгалаад за одоо энэ эсэлтэн дээр таны юу нэр баталгааж нь 10 бошийн 1 хэсэг. Тийә тэгээд ажилласан жил юу энтер бол чухал биш. Энэ дээрээс бас бид нэг юм харж байгаа юу гэхээр гадны хөтөлбөрөд голчлон бүх юмаа өгөөд эндээс та юу сурах нь чухал вэ гэж үздэг. Манах нэрд бол яг хуу дан туршлагаараа квиз өгөлж исэн тохиолдлууд бас бий. Тэгээд энэ дээр бол бид шив шин зүйлийг нөгөө талдаа зааж байгаа хүний хувьд бол бас давхар дээр видео энэ төрөйг үзээд явахд их бодтой санагд тийм аа. За ламсүрэн онлайн даалгавраа хоо хэдэн сарын хугацаанд 2 сарын хугацаанд нээлттэй байна. Гэхдээ 2 сарын хугацаанд та чөлөөтэй бүх юм ашиглаад чөлөөтэй компьютер дээр тад интернетгүй хөдөө очиж амрахтаад бүх даалгавраа хий. Сум аймаг хот руу онлайн интернет руу хальт орох боломжтой оруулаад бүх даалгавраа нэг дор явуул. Ингэжл одоо бид нар энэ зуныг бас энэ хүнд хэцүү байдлыг цаашдаа мундаг гоё болж гарч ирэх хэрэгтэй, өөрийгөө апдейт хийж гарч ирэх хэрэгтэй гэж бодож байна л да. Нөгөө талдаа яг энэ өвчин гэдэг бол бас хэцүү л байна. За дэлгэц зөвш. Манай багш нарын группийн хувьд бол саяхан марафон Лингорстай хамтраа зарласан байгаа. Манай багш нар марафонд нэлээд гүйж байгаа байхаа. Гараан дээрээ зогсож байгаа юм байхгүй байна. Ямар ч ус үргэлжлүүлээд уншиж байгаа. Марафон дээр үргэлжлүүлээд бас сайн уншаараа. Үндс нь нөгөө марафоныхоо баринд орчвол бид нар айгүй олон зүйлийг ойлгоноо. Өөртөө хэрэгтэй зүйлсээс гадна сурагчдаа маш олон юмыг нэвтрүүлэх, хамтарч ажиллах юм санаа нь гарна шүү дээ. Тэгэхээр энэ хоцорсон хувьд бол одоо л боломжгүй. Яг 100 бид нар бас дахиад гэр бүлээрээ марафонд оролцох юм ялцж байгаа. За өөр манайч нараас асуух зүйл байна уу? Амьдрал нь сайн биз дээ? Тэгээд сач одоо хэсэг хугацаанд л ер нь бодлоо шүү дээ. Өөр бид нар хаашаа хөрвөл юу хийж болох вэ? Тэгээд ямар ч үсэн сурсан зүйлүүдээ одоо энэ цаг үе гайгүй болохоор хурлуудад явж ихтгэл тавьж оролцох, судалгаа шинжилгээ явах адилхан бусад хилний багш нартай, Азийн багш нартай ер нь хилний төвшин хаагур явж байгаа мэдрэх олон өөр боломжуудыг нээхийн тулд хүмүүстэй гар барьж уулзах. За энэ болгон дээр л одоо манад эсвэл гэдэг зүйл их нөлөөлж байгаа. Тэгээд ямар ч байсан өнөөдрийн тэр постн дээр сонирхож байгаа мэдээлэл өгөөч гэсэн багш нарын хувьд бол бас дараа нөхөөд үзээрэй. Гэхдээ маш сайн төлөвлөгөө зохиогоорой. Ирчлээс ер нь 2-3 жилийн дараах амьдралаа сайн бодох хэрэгтэй. Зя тэгээд асуулт байхгүй бол лайва дуусгата. Anyway, thanks for your time. And hope you're learning and developing your English as well. Learning songs and watching movies. Or anybody just running for a reading marathon. So hope you're doing well. So thank you. Have a nice day and goodbye.